Эзэгтэй танд зориулан Гонконгоос оруулж ирсэн гурил зурагч зуурсан гурилаа 12 төрлөөр хэлбэрт оруулагч машин нь хялбархан ажиллагаатай. Эзэгтэй таны хоол хийх ажлыг 100% хөнгөвчилнө. Энэ машин нь бол 12 төрлийн ийм хушуутай байгаа. За, энэ 12 төрлийн хушуу бол спагетти, за 10 төрлийн гоймон, мөн бантан, за тэгээд банш чимхэгч гэсэн ийм одоо 12 төрлийн хоолыг та бүхэн энэ машиныг ашиглаад маш хялбархан хийх боломжтой байгаа. Тэгэхээр энэ энэхүү машин нь бол эзэгтэй та бүхний одоо ажлыг хэмнэх, гэрийн хоолыг бол сонирхолтой болгох ийм машиныг үзэгч та бүхэндээ танилцуулж байна. Гурил зурагч машины ажиллах технологийг танилцуулъя. Эхлээд гурилаа хийнэ. Гурилын хэмжээ 250-аас 500 г байна. Дараа нь машинаа ажиллуулж байхдаа тухайн гурилын хэмжээнд тохирсон ус хийнэ. 250 г гурил хийсэн бол 80 г ус, харин 500 г гурил зуурах бол 160 г ус хийх юм а. Ингээд таны зуурсан гурил 10 минутын дотор бэлэн болно. Гурил зуурагч хэрчигч машинаар 12 төрлийн хэлбэртэй хоолны гурил гаргаж хийх гэж байгаа тухайн өдрийнхөө хоолнд ашиглах боломжтой. Тухайлах юм бол нарийн болон бүдүүн, эрчлээстэй, цагирган, дун, дөрвөлжин, шпагетти, бантан хэлбэртэй гарна. Мөн баншны гурил гаргаж банш хийгчийг нь ашиглан чимхэх гэх мэт зэрэг олон төрлийн гурилтай хоолыг хурдан хугацаанд хийх боломжтой юм. Тэгэхээр та бүхэн бас дэлгүүрүүдээс хэрчсэн гурил авахгүйгээр өөрсдөө гурил зуурагч болон хэрчигч машинаар энэ одоо гарын доорх материалуудыг, гоймонгуудыг хийгээд сонирхолтой төрөл бүрийн одоо гурилтай хоол хийх боломжтой юм аа. Гурил хэрчигч хэрчсэн гурилын машин нь 3 товчтой старт товч дээр дарахад таны хоол хийх гурил бэлэн болно. Хэлбэрт оруулан гарч ирж байгаа гурил нь хоорондоо наалдахгүй гэдэг нь давуу талтай. Машиныг хэрэглэсний дараа усаар угаах гурил хэрчигч хошууг зориулалтын цэвэрлэгчээр цэвэрлэхэд л хангалттай. За, энэ гурил зуурагч бол энэ хэрчигч машиныг унтраагаад, за энэ доторх гурил нь дууссан тохиолдолд та усаар зайлаад цэвэрлэх боломжтой юм байна. За, тэгэхээр энэ нь бол шууд зайлаад ямар ч одоо төвөг учрахгүйгээр та бүхэн энийг зайлаад авчна. За, тэгээд энэ нь одоо 12 төрлийн хушуугаа энэхүү за сойзоор цэвэрлээд, за мөн энэ нүхнүүдийг нь бол энэгээр цэвэрлэнэ гэсэн ийм одоо хялбархан зүйлийг та бүхэндээ танилцууллаа. Тэгэхээр үзэгч та бүхэн за энэхүү одоо машиныг маш одоо хямдхан үнээр болон за хөнгөлөлттэй үнээр авах боломжтой юм байна. Тэгэхээр та бүхэн доор гарч байгаа энэхүү хаяг руу холбогдоод энэ машиныг захиалаарай. Гурил зуурагч хэрчигч машин нь хүргэлт үнэгүй, та авснаар 6 сарын баталгаа өгч байгаамаа. За, энэ үнийн хувьд бол 280 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Гонконгоос оруулж ирж байгаа. За, хүргэлт үнэлгүй, баталгаа 6 сар, за лизингэд хамрагдах боломжтой иймэрхүү одоо хөнгөлөлтүүдийг за энэ Гонконгоос оруулж ирж байгаа гурил хэрчигч болон зуурагч машины оруулж ирж байгаа байгууллагаас бол та бүхэндээ санал тавьж байгаа юм байна. За, гурил хэрчигч хэрчсэн гурилын одоо машин гэсэн энэхүү Facebook хаягаар та бүхэн ороод share хийх юм бол 10% хямдруулна. За, 5-аас дээш худалдан авалтанд 30% хямдруулна гэсэн иймэрхүү бонусыг та бүхэндээ зарлаж байгаа юм байна.